Сайн байцгаана уу? Сэтгүүлч Нэмцэрэн байна. Надад нэг асуулт байна. Экспортын 90% төсвийн орлогын 4 төгрөг тутмын нэгийг бүрдүүлж байдаг ямар салбар байдаг вэ? 4000 жилийн өмнөөс монголчууд зэсээ олборлож байсан түүхийн баримт байдаг. 1922 оны 12 дугаар сарын 25-нд Налайхын уурхайг улс мэдлэлдээ аваад уурхайн дүрэм баталснаар орчин үеийн уул уурхайн салбарын түүхийн эхлэл цэг тавигдсан гэж үздэг юм аа. Тийм ээ. Бидний ажлын байр бол хөдөө уул тал, хөрш шороо, хүчит техник. Тэд бол манай уул уурхайн салбарынхан. Уул уурхайн инженер бол миний мэргэжил. Геологчийн алах, уурхайчны дуулга, алт, нүүрс, зэс, цайр, төмөр. Би мэргэжлээрээ бахархдаг. 57 мянган уурхайчин өөрсдийнхөө эх орныхоо ирээдүй, эх дэлхийн хөгжил дэвшил, хүн бүхний өнөөдөр маргаашийн төлөө ажиллаж байгаа юм шүү. Налайхын уурхайгаас оюутлогоо хүртэлх 100 жилийн түүх ирэх 100 жилд ч үргэлжилнэ. Баяр хүргэе. Бас баярлалаа. Уурхайчин танд баярлалаа. Хийсэн бүхэнд тань хэд хүндтэй.